Өнөөдрийн өдрөт хаалтны зөвлөгөөнд бүгд хүрэлцэн ирсэн цахимаар оролцож байгаа нийт албан хаагчдаа ажлын амжилт хүсье. Хууль зүйн дотоод хэргийн яамнаас цагдаа дотоод хэргийн байгууллагын албан хаагчдыг чадваржуулах чиглэлээр дараах хэдэн ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа гэдгээ би одоо дугаарлаад хэлье. Нэгдүгээр цагдаа дотоод хэргийн байгууллагын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах ажил хийгдэж эхэлж байна. Хууль зүйн дотоод хэргийн яам дээр төсөл боловсруулах ажлын хэсэг гарсан. Энд нэг шин бүлэг оруулах гэж байгаа. Сургалт гэдэг бүлэг. Өөрөөр хэлбэл бид одоо баруун Европын улс орнуудын ажил төрлийн байгууллагуудын одоо үйл ажиллагааны тэр сайн туршлагаас судалж үзсний үндсэндэр цагдаа дотоод хэргийн албаагчдыг жил болгон тухайн ажил мэргэжлэр нь сургалтанд хамруулж чадваржуулдаг практик дадлага хийлгдэг ийм одоо туршлага байд юм байна. Энийг цагдаа дотоод хэргийн тухайн хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах замаар хуульчлах ийм шаардлага гарч байгаа. Энэ хүрээнд тодорхой хуулийн өөрчлөлтүүд энэ хаврын чуулганаар хэлцэгдэнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаагаа танилцуулъя. Хоёрдугаарт бид нар жил бүрийн эцэст хяналт шинжилгээ үнэлгээний байгууллага төрийн албан хаагч тухайн байгууллагын үйл ажиллагаанд үнэлэлт дүгнэлт өгдөг. Энд хэрэглэгчийн үнэлгээ болон өөрийгөө чадахчулсан гэдэг үнэлгээнд бид нар үндсэндээ ямар үнэлгээ тавих нь ойлгомжгүй байдаг. Өөрөөр хэлбэл тухайн албан хаагчийг тухайн одоо тайлан жилийн хугацаанд өдөр шөнөгүй үүрэг даалгавар ажилд үүргэжүүлчихэд яаж өөрийгөө хөгжүүлсэн бэ гэдгийг үнэлт дүгнэлт өгөх нь тийм их ойлгомжгүй байна. Тийм учраас бид өөрсдөө ихэж хандлага өөрчлөхийн тулд энэ жилээс эхлээд хавар намартаа цагдаа дотоод хэргийн нийт албан хаагчдын дунд сонгон шалралт хийж гадаадад хэлний англи хэлний вакуумжуулсан сургалтуудад явуулдаг болё. Энд ирсэн хүмүүсийнхээ хэлний төвшин үнэлээд дараагийнх нь дотооддоо агшин шатны англи хэлний мөн одоо ажлынхаа хажуугаар сургалт нь зохион байгуулдаг болё. Ингээ бид нар жилд 200-аас доошгүй хүмүүсийг сурах боломжийг нь хангаад өгөхөөр цаашдаа энэ тоо одоо тодорхой хэмжээнд өснө. Ингээд бид нар цаашид цагдаа дотоод хэргийн албан хаагчтай гадаад улсад адил мэргэжлийн агшин шатны сургалтуудад сургах англи хэлний нөөцтэй, болсон хүчний нөөцтэй болно гэсэн ийм тооцоолол гаргаж ажиллаж байгаа. Эхний 103 4 хүн болж байгаа нөгөө өөр мэргэжлийн бас нэг ганц хоёр хүмүүсөө нэмэгдэж байгаа тийм. За ингээд энэ хүмүүсөө бид нар энэ 2 сарын сүүлээс эхлээд 3 групп юм уу 4 групп болгоод явуулчих. Эхний энэ төгсч ирж байгаа хүмүүс нилийн боломжууд байгаа. Бид нар Америкийн нэгдсэн улсад үргэлжлүүлэн сурах чиглэлээр бас тэтгэлэг хөтөлбөрүүд хөөцөлж байгаа. Би 7 хоногт Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад зугаа элчин сайдтай уулзалт товлсон байгаа. Миний уулзалтаар ярих ярианы нэг хэсэг нь цагдаа дотоод хэргийн албан хаагчдыг мөнгө угаах, терроризмдөө тэмцэх, хэв журам сахиулах энэ чиглэлээр одоо магистрийн болон бусад богино хугацааны сургалтуудад хамруулах тал дээр онцгой дэмжлэг үзүүлэх гэдэг ийм хүсэлтүүдийг тавьчих. Хүнд хүсэл тавихад бидэрт хэлний ямар нэгэн төвшин ангсан тодорхой хүмүүс байх ёстой учраас ийм одоо зохион байгуулалтуудыг шатраатай хийнэ гэдгээ та бүхэн хэллээ. Бид заавал нэг жилийн нэг тодорхой ийм нэр томьёотой жил болгож зарладаг. Сахилгын хариуцлагыг дээшлүүлэх, үр бүтээлийг дээшлүүлэх гэх мэт. Тэгвэл бид өөрсдийнхөө одоо тэр чадвархийг сайжруулах, сурч боловсрох тэр хандлагаа нэмэгдүүлэх ийм жил болгоё гэж одоо та бүхэнд уриалж байна. Энийг заавал ингээд нөгөө доотгөлгүйгээр би зүгээр өөр өөрсдийнхөө одоо сурч боловсрох тэр хандлагаа нэмэгдүүлэх жил болгон уриалж байна та бүхэндээ. За дараагийн дугаарт нэг бидний бас ярих ёстой зүйл бол цагдаагийн байгууллагыг бид нар бэхжүүлэх, дотоод хэргийн байгууллагыг бэхжүүлэх бас одоо шаардлагууд байгаа. За бид нар бас цаашид энэ холбооны хэрэгслийг энэ 2023 онд төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд шинжлэхгүй л за Африкийн ганц хоёр улс л энэ бидний хэрэгжилж байгаа аналог холбооны хэрэгсэлтэй л байгаа юм байна. Африкийн ганц хоёр улс гэж би таа бүхэн онцолж хэллээ. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ төрийн тусгай чиг үүргийг хэрэгжүүлж байгаа, гэмтрэг зөрчилтөө тэмцэж байгаа, нийгмийн дэг журмыг сахиулж байгаа энэ албан маань ийм одоо материал баттай байж болохгүй. Тэгэхээр би хоёрхан зүйлийг та бүхэнд өрөөлж чинь
Энэ 2023 оныг өөрсдөө хөгжүүлээ, материалын база бэхжүүлээ, харилцаа хандлагын дээрээ өөрчлөлт гаргая. Тэгээ өөрсдөө бас ингээд иргэдтэй харилцдаг харилцаа хандлагын дээрээ өөрчлөлт гаргая гэдгийг бас таа бүхэнд өрөөлж. Бид нар ийм л ерөөсө 2-3 зүйлийг энэ жилдээ фокуслж энэ 23 ондоо хийя гэдэг ийм одоо уриалгыг гаргаж байна. Тэгээ таа бүхэндээ ажлын амжилт, сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа.